яви хөлөө баярлуулъя усн сүслий хандлаа хуучлий шүний гэрлээ гадаа хооны санаа нийлий замда төри шаур сууи нарын ганди салхин цөхүүлий сандар бүлэри хөгжил тэ яви хамста аюул я онн бэдин төрхөн доосы баян хаалбай хишгэн таларгы улс болдо тойрон айви эх орно бахтын дуудя онгон бэдин төрхөн доосы баян ээжигээ хаан тавьчаад тод чи ээж тэр биш урд яваад байгаа шүү. Сайн уу? Сайн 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 байна уу? Сайн. Сэний өнөгч. Хөөс чи өнөө. За сайн яцсаж байна уу? Сайн байна уу? Сайн сайн байна уу? Тий хөөд гэж чи. Сайн сайн уу? Чи нэг хэлсэн багын нэг дохоо хүн зүтдэг. Яг хэвэрээ. Мама хамгийн амар дохоо хүмүүс. За сайн явж гэнэ үү? Сайн явж гэнэ. Хэс үүж гэнэ. Ана сүү авчи. Самлын. За ямар газар ирсэн бэ? Ямар газар ирсэн бэ? Үлти таархан. Үлти таархан. Үлти таархан даа гэж байна да. Энэ станц шиг юм юу вэ? Одоо энэ Баяобааны наад төр байдагтай адилхан гэсэн үг. 15 станц шиг. Одоо ажиллаж байгаа юм. Баямаар юм. Тийм. Ирсэн байна ээж. Төрсөн нутаг. Аа. Ямар аваа үл ээж? Үлцэг таваа. Аа, үлцэг таваа. Яах вэ? Одоо ингэж байгаад. Нас цап зүмсгэж дээд юм зүг. Аа, тийм үлцэг. Би нөгөө бас явахгүй юм дээр хамтурчдаг. Төрсөн нутагтаа ирээд аваа удаа мөргөөд явчихъя Thank you.
дунгийн үртэй тийм юм уу. Өөрийнхөө цогцол байгаад тийм байх юм байна. Таав яагаад хэлгээ таав гэж байна. Одоо гоор урагдчих тийм хоёр тийм Оросод 2 жилийн тэгээ гадаадын 2 жилийн тийм хоёр авсан юм байна. Литрээр 10 төгсөөр герман хавьгаа. Миний төв байж чинь залуу хүн гэж ясаа. Би бол таашраач. Тэгээд литрээр герман явах болсон чи багаж баг мөхт орчихаар хөөцөлдүүлж яваад герман явуулах. Улаанбаатар хотын их сургуульд оруулаад. Тэгээ хотод байж бол литрээр тэгвэл хөөцөлж байгаа гадаад явна. Тэгсэн чи барилгын зэрэг сургууль байсан чи тэндээс онц гарсан 4 хүүхдийг Югославд уран барилгын сургуульд явуулсан гэдэг. Тэгээд тэр чи өөрөө тэнд хатаа сууриа. Тэгсэн чи багаж бас явуулахгүй хөөцөлж байгаа юм аа чи. Ээж мундаг оост ингээд одоо ээжэнтний суугаад цаагаан ийш мөрөгчих тэр. Аа. Хойшоо айхын тулд. Энэ суугаад мөрөгчөө явасаар яваа. Оо зөв. Зүгөө зүгөө. Зүгөө зүгөө. За одоо ингээд гараа барьж гаад гадаа тулаад. Тулаад оо. Оо зөв. Одоо гараа тулаад. Яг энэ. Бага дангууд тууж мөрөгчөө явах. Эцэр зүгээр нэг бараг гуугаал энэ. Эцэр гуугаал тацсан. Гуугаал. Я тут гараж тараж байгаа. Нэг их нэг байж хонц гаргана.
За сайн явж байна вэ? За. Оо, сайн явж байна. За, ээж чадан дээр ирлээ. Ээж чад гоё болсоо гоо зэж хашаамсаа та. Мэдхгүй. Тав нэрч лээсэн шүү дээ. Яагаад юм бэ? Чи юм бидэнд ирчихсэн юм байна. Тэ. Тэ чи гэдэг юм бэ? За. За, оо, за хоёр тав тав. Тэгтээ юм юу байгаад юм. Аппан гэж авсан юм нэ. Okay.
Эч чад. Эч чад дээр ирсэн байна да. Авган бат чинь үгүй байни. А тэр битс өгнө. Дон зартай дөрвөн өртийн хөө. Дөрвөн зүгтэн зарцалтай. Шэвэгийн цагаан чинь ширэгийн цагаан дэнд гэдэг юм гэсэн. Энэ газрыг уу? Тий. Энэ бас хам бат дээр юм. Одоо энэ урд ухаа гэж байгаа. Яг энэ өндөр уулч яг яваад хойлог төсгөл дээр манай өвж байгаа байхгүй. Өглөө энэ наадхын дагаад харагдаад байгаа өвч яг юм шиг. Тэрний цагаан байгаа даа яг. Яг тэрний цаатлын дээр шовгор харуулж байгаа юм шиг. Тэрний ард уу. Тэр үс яг энэ уулны наадхаа тэгээ танайхад тэнд үлдгэрч байгаа юм. Энэ одоо манай ах их. Уулын гари урдсан дэмдри хөдөө явь хөлөө баярлуулъя усан сүслий хандлаа хуучлий шүний гэрлээ гадаа хооны санааны